За, сайн байна уу? Минай наа. За, би тавтай одоо өөрийнхөө хэрэгэлдээ бас хамгийн гоё одоо бүтээгдэхүүний талаар танилцуулж байна. Бүгд танилцуулахад өөр аргагүй болсон байгаа. За, энэ болохоор кумбу цаг байгаа. Одоо ерөнхийдөө цайны төрөлд орно гэж хэлэх юм уу? Гэтэ бас цай гэдэг арай бас цай биш юм аа. Тэгээд энэ маань болохоор үнэхээр маш гоё одоо ингээд биений одоо шингэнийг одоо маш сайн нөхөж өгдөг байгаа. Өдөртөө бид нэг ерөнхийдөө 2-3 литр ус ууж чаддаг хүмүүс маань болохоор ингээд дотроо ингээд ийм одоо савлгаад байдаг байгаа. Аваа явахад маш гоё хэлбэр. Тэгээд 20 ширхэгтэй байдаг байгаа. 20 ширхэгтэй өмнө нь болохоор 22 нэг байдаг байхгүй. Тэгээд за одоо ингээд нөгөө айгуу завгүй ажил хийдэг хүмүүс маань ингээд шингийн мууж чадахгүй хам бол эндээсээ ингээд нэгийг одоо ингээд нэг 200 грамм гэсэн ч юм ингээд шууд найруулаад сэсрээд дуучин. За тэгээд ингээд биний шингэнийг маш гоё нөхөж өгдөг байгаа. За давхар бас хоолны шингэц юм уу те. Тэгээд үтгэн хатдаг одоо нөгөө нэг заавалчгүй ингээд хоол идсний дараа нэг газта ундаа уудаг тийм ээ. Одоо кола сайдаа уудаг тийм хүмүүс маань болохоор энийг одоо тэг кола сайдааны оронд ингээд уугаад хэрэглүүл. Үнэхээр гоё шүү. Кола сайдаа маань болохоор өөрөөсөө ерөөс ингээд бараг чул тэр чигтээ нөгөө сахар байдаг хор гэд бараг болно. Одоо хоол шингэдэг сайхан ч гэсэн ерөнхийдөө бол биендээ маш их сахар одоо шууд ингээд бараг идээд оруулчих чинь гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр одоо тэр одоо кола сайдаас татгалзаад гэр бүлээрээ ингээд ерөнхийдөө аваад уугаад хэрэглээд үзээрэй. Тэгээд том болохоор айгуугаа ингээд мөстөө усанд ингээд найруулад би одоо найруулж таглаж. Мөстөө усанд найруулад ингээд хийгээд уучаар бүр амны цанга амар гой гараад тэгээд айгуугаа өнөртэй бүр ингээд органик нэрэ ийм гой өнгөтэй. За одоо би сэсрээд харуулна. Тэгээ энэ баг хэмжээний гой газтай. Тэгээд ингээд уусны дараа нэг гой гихрүүлээ. Тэгээд хоол одоо хоолны шинжилгээ маш гоё ингээд сайжрах байх. Нара. За ингээд одоо ангойлгоо сонсгоё. Одоо энэ нүг газ гарч байгаа. Гэм гоёмттай. Тэгээд давхар одоо энэ чинь нүг тэр чихтэй нүг одоо урамгийн одоо найрхаас бүтсэн одоо ямар нэгэн одоо химийн одоо бодис тийм ээ өнгө оруулагч сахар орлуулагч энэ бүхний хэрэглээг байхгүй юу. Тэгээ ингээд ажиглаад байхад ерөнхийдөө манай Монгол хүмүүс маш их одоо ингээд хүн тоол иддэг. Тэгээ дээрээс нь ингээд аягүй их одоо орой болгон бараг хүмүүс ингээд Монголд ажиллаар очиход ингээд анзаарч яхад орой болгон бүр ингээд нэг кола юм уу нэг сайдаа ингээд аваад гэрте ороод гэр бүлээрээ уудаг. Бүгд юм зуршил тогтцсон. Тэгээ тэр болохоор ингээд кола сайд маань бол ингээд ясны сэрэгжилтэнд маш одоо муу нөлөө үзүүлдэг байгаа. Яс ширгэжлэх ерөнхийдөө бараг 50-60% нь ингээд коло их ууснаас болตก гэж ярьд юм билээ шүү дээ. Тэгэхээр одоо ингээд ийм болоо бүтээгдэхүүн байгаа. Тэгээ Монгол руу гэсэн явуулж байгаа. Тэгээд одоо энэ маань болохоор Ами компани маань болохоор бай нутрил айт юм одоо ийм гой бүтээгдэхүүн байгаа. 100% органик. Тэгээд өдөртөө ерөнхийдөө бол нэг юм уучих чаална. 250 грамм усанд найруулаад гэр бүлэрээ. За би болохоор ингээд жоохон ингээд нөгөө нэг их усанд найруулж уух туфта байдаг энийг ингээд баран 500-500 эсвэл гэр бүлэрээ унах юм бол нэг 1 литр усанд гоё хоёрыг найруулаад авчихдаг байхгүй. Тэгээ ингээд уухад хөөхтүүд ч ихсэн бас амар гоё дуртай байдаг. Аста аав ээж тийм ээ одоо ах дүү нар маань хөтл маш гоё тус ингээд дуртай байдаг. Тэгээ уухан хоол ингээд амар гоё сажраад энэ тийг утгах маш гоё хат ингээд гараад энэ. За тийг утгах хатад идэх хүмүүс манаас уул айгуу гоё энэ дотор маань ингээд нөгөө нэг одоо ходоодны ашигтай бактерид дэмжих бас бүтээгдэхүүн орчихсан байгаа. Тэгээ дээрээс нь юсангийн одоо ингээд юсангийн орчихсан байгаа. Тэгээ хоолын шингэцэг маш гоё ингээд сажруулдаг. Тэгээ дээрээс нь одоо шингийн мууч чаддаг хүмүүсийн шинг биений шингэнийг маш гоё нөхөж өгдөг байгаа шүү. Тэгээд нэг утнаа 20 ширхтэй нэг 22,000 ван байдаг байгаа. За тэгээ илүү дэлгэрэнгүй мэдээллийг Минамия гэдэг одоо Facebook-ээс аваарай. Баярлалаа баяр таа.